Та бүхэндээ өөрийн эрчим энерги, дэлхийн эрчим энергитэй холбох бясалгалыг орхох гэж байна. Энэхүү бясалгалыг та өглөө, өдөр, орой аль ч цагт хийх боломжтой ба өөртөө саад болохооргүй чимээгүй ганцаараа төвлөрөн суух тэр газартаа өөрийн байрлалыг эзлэн анхаарлаа төвлөрүүлэн тайван амгалан сууцгаана уу. Бясалгал үйлийг хийхэд та өөртөө ямар ч хүлээлт тавих хэрэггүй. Биеэ чангалах хэрэггүй. Анхаарал санамжиндаа аливаа дүр зургийг санаах ч хэрэггүй. Эд шидийг хүлээх ч хэрэггүй. Зөвхөн яг энэ агшинд өөрийн тань гол судлаар мэдрэгдэж буй тэр халуун энерги, хүнд даралт мэдрэмжин дээрээ төвлөрч эхэлнэ үү. Дэлхий гаригийн эрчим энергийг өөрийн гол судлаас доороос дээш нь чиглэлтэйгээр сорон татаж байна гэж төсөөлөөрэй. Гайхан цэнхэр дэлхий гаригийн судал суваг бүрээс эрчим энерги таныг чиглэн хамаг биеэр тань доороос дээшээ чиглэлтэйгээр урсан орж ирж байна. Таны бие энэ халуун эрчим энергийг бүрэн мэдрэн өөрийн эд эс ширхэг бүртээ уусган нэгдэхийн тулд та бодол үгүй, хүсэл үгүй, хүлээлт үгүй суух хэрэгтэй. Та хэн ч биш, юу ч биш. Танд юу ч хэрэггүй. Танд юу ч байхгүй. Та энэ дэлхий гаригт хоромхон зуур л ирээд буцсан. Хоромхон зуурт өөрийн гэр бүлээ бусдад түгээж өөрийн гэрлийг олон мянган ширхэг болгон түгээгээд өөрийн ирсэн гариг руугаа буцаад гэрэл болон нисэх энэ хоромхон энэ секундын бяцхан. Ажлыг хийхээр энэ гариг дээр ирсэн. Энд та юунд ч яарах хэрэггүй. Юунд ч махран зүтгэх хэрэггүй. Юу ч тэгтлээ хүсэн шунах хэрэггүй. Юунаас ч дээр гарахыг хүсэх хэрэггүй. Юунаас ч доор орохоос айх хэрэггүй. Ингээд та өөрийн хоосон мэдрэхүйг мэдрэн суух агшинд таны өөрийн гэрлийн биеийн авраа орчин дэлхий гаригаас илгээсэн түмэн мөнхийн гэрлийн судлаар гялалзан гялтганан хамаг бие чинь халуун шатан алтан шар галын дүл мэтэнгөөр гялтганан байгааг ажиглаарай. Энэ гэрлийн гялтганасан элч энерги нь таны биед хуран цугларсан сөрөг эрчим энерги хүсэл шуналаас үүссэн зангилаас түгжигдсэн бүхий суваг судлалыг нээж байна. Энэ суваг судлууд нээгдсэн цагт та яарч сандарч адгаж зүтгэхгүй байсан ч таны хүртэх гоёсох зүйл тань яг л гэрэлд ойж буй мэтээр таныг чиглэн гялтганан гялалзан таны орчин хүрээлэлт тань өөрөө баясуураа хүртэн гоёсгох болно гэдэгт та итгээрэй. Таныг огт махран зүтгээгүй байхад л таны амьдралд гэрэл адид уусан орж ирэх тэр сайн сайхан зүйлс бол угаас таны хүртэх тэр л сайхан зүйлс юм. Иймд өөрийг тань чиглэн ирж буй тэр сайн сайхан зүйлсийг дэлхий гариг тань руу илгээн байна гэдэгт итгэн өөрийн гэрлэн бие дээр гялалзан гялтганаж буй тэр од адил гэрлүүд дээр төвлөрөн хэсэг сууна уу?. Та өөрийгөө чөлөөлсөн цагт дэлхий гарагт өөрийгөө бүтэн нээсэн цагт хэлбэр үгүй, дүрс үгүй, хэн ч биш, юу ч биш. Хэсэгхэн хооронд зүгээр л гэрэл болон уусан шингэх цагт таны амьдралд таны хүртэх бүхий сайхан зүйлс аясаараа нарны цацраг адил, усны урсгал адил тан руу зүгээр л уйсан асаран гялалзан гялтганан ирэх болно. Ингээд өнөөдөр дэлхий гаригаас танд илгээсэн асар хүчтэй эрчим энергийг өөрийн гол судлаар дамжуулан бүх биеэрээ нэвчүүлэн шингээж, энэ сайхан эрчим энергийг мэдрэх боломжийг олгож хэсэгхэн хором гэрэл болон уусан шингэн суусан өөртөө нь талархаарай. Энэ өдөр танд сайхан мэдээ ирнэ. Энэ өдөр та сайхан инээмсэглэлийг харна. Энэ өдөр та хайрыг мэдэрнэ. Энэ өдөр та хайрыг түгээх болно.